За тэгэхээр Cynic Clues энэ 7 оногийн дурш эрдэнэс 5-7000 доллар ширхэг хувьцааг бол онцлон бол хүргэсэн байгаа. Тэгэхээр ерөнхийд бол сүүлийн 3-7 оногийн дурш 1700 хувьцааг одоо иргэд гадны иргэд одоо өндөр үнээр худалдаж авч байна гэсэн энэ 100 ариунаас үүдэн нийслэлийн иргэд хэд хэдэн байршилд одоо хувьцаагаа зарахын тулд одоо сүүлийн 3-7 оногийн дурш бол хоно хүнжийн очрол цэнгэхэд болно. Тэгэхээр өнөөдөр ч гэсэн энэ үйл явдал бол үргэлжилсээр байна. Тэгэхээр яг энэ асуудал гарахтай зэрэгцэн хуулийн нэлтийн байгууллага болоод санхүүгийн зохицуулах орооноос энэ бол одоо худлаа 100 яриад энэ ташаа мэдээллээ яг юм худалдаж авсан тохиолдол бол одоогийн байдлаар бол гараагүй гэдэг ийм албан ёсны тайлбарыг бол өнгөрсөн 7 оногт төгсөн боловч иргэд бол одоо юм энэ ярианд бол итгэхийг хүсээгүй. Тэгэхээр бас тодорхой хэдэн байршлууд бол зөксөр байгаа. Тэгэхээр 2008 онд сонгуулийн амт олгож одоо засгийн газараас эрдэнэс 5-7 хувьцааг бол иргэдэд бол олгосон байдаг. Инхтэй одоо яг тухайн үед одоо сая 800 гаруй иргэн бол албан ус тоогоор сая 800 гаруй иргэн эрдэнэс 5-7000 ширхэг хувьцааг бол одоо авсан байдаг гэдэг ийм тайлбарыг бол хэлсэн байдаг. Тэгэхээр бас цагдаагийн болоод санхүүгийн зөксөлтөх орооноос өнгөрсөн 7 оногт хийсэн тайлбарыг одоо үргэв. Ямарваа нэгэн хувьцаа арилжаалахдаа Монголын хөрөнгөний биржээр явдгийн. Гэтэл энэ хувьцаа чинь Монголын хөрөнгөний бирж дээр ч бүртгэлгүй. Санхүүгийн зохицуулах хороонд ч бүртгэлгүй. Тэгэхээр энэ байхгүй бүртгэлгүй байгаа хувьцааг өнөөдөр зарна гэдэг ойлголт чинь өөр хууль бос олцоод байгаа маа. Тэгэхээр энэ дээр анхаараач. Машины дугаар, тэр бүтгэл машины хүний утасны дугаартай тодорхой мэдээлүүд бид нар шалгацсан. Тогтоогдов. Ерөөсөө энэ бол ийм ажиллаа байхгүй. Худлаа ор үнсгэх зүйлийг харин энэ зарим нэг өмүүлс гэсэн ч юм уу зарим нэг бас хүмүүс завсраар нь тийм дашаа худлаа мэдээлэл дамжуулаад байна. Яг үндэ ингээд завсраад үзээ шалгахаар тэр бол үгүй юм аа тогтоогдохгүй аахгүй юу. За тэгэхээр эрдэнэс 5-7 онд нийт хувьцааны 20% бол иргэдэд эзэмшүүлэх засгийн газрын шийдвэр бол гарсан байдаг. Өөрөөр хэлбэл 5-7 байлгын тодорхой хэсэг нь иргэдийн өмч гэсэн ийм баталгаа бол байгаа. Гэсэн ч энэ нь бол албан ёсоор баталгаажаагүй нэр төдий бол зүйлээ гэдгийг бол одоо брокерууд болоод энэ санхүүгийн зөвлөлт хороноос бол хийж чад. Тэгэхээр бол одоо энэ 1700 ширхэг хувьцааг та бол зарах, өвлүүлэх, мөн шилжүүлэх одоо нөхцөл нь бол одоогор бол нэгдэг байгаа. Гэсэн хэдий ч одоо иргэдийн дунд одоо энэ хувьцаа худалдаж авч ийн одоо өөрөөр хэлэх юм бол гадны иргэд одоо тэр дунд хятад хувьцааг 1 сая төгрөгөөр монголчууд бол 700-аас 800,000 төгрөгөөр бол худалдаж авч яана гэсэн ийм цуур бол иргэдийг сүүлийн 3-7 оногийн турш одоо энэ нийслэлийн тодорхой байршлуудад бол цуглуулах ийм шалтгаан болж байгаа. Тэгэхээр энэ хувьцааг хэрвээ зарж өргөдүүлэх юм бол үнэхээр тэр хүмүүс нь худалдаж авах юм бол эргээд гарах сөрөг үр дагаврыг бас шинжээчд бол бас нэлээд үндэсний аюулгүй байдалтай холбоотой гэж тайлбарлаж ирсэн юм а. Яа сүүлийн мэдээгээр сая 800 орчим мянган иргэн бол ерөөдөө хувьцааг авна, эрдэнэс 5-7 компанийн хувьцааг авна гэсэн сонголтыг хийцээвэр байгаа. А гэсэн хэдий боловч миний ойлгож байгаагаар энэ хувьцаа гэдэг зүйл нь яг түрүүний бидний ярьсан компанид хувь нийлүүлээд хувьцаа эзэмшигчийнх нь эрхэн үүсчихсэн тийм зүйл бол хараахан биш байдалтай харагдаж байна. За тэгэхээр хувьцаа гэдэг ойлголт нь Монгол улсад 1991 онд бол орж ирсэн байдаг. Өөрөөр хэлэх юм бол 1990-ад оны үед Цэнхэр ягаан тасалбараар бол иргэдэд одоо хувьцаа гэдэг зүйлийг бол анх одоо мэдрүүлж ойлгуулсан байдаг. Тэр цагаас хойш бол хувьцаа гэдэг зүйл нь одоо Монголд бол 20 жилийн түүхтэй гэж болно. Тэгэхээр 1990-ад оны үед гэх юм бол хувьцаа гэдэг зүйл нь тэр бүр бас иргэдийн итгэлийг бас хүлээж аваагүй бол мас одоо иргэд бол хувьцаанд итгэх нь одоо бас нэдэ итгэх итгэл нь бол буурсан гэж бол шинжээчдийн зүгээс бол хэлжсэн. Тэгэхээр ерөнхийд бол энэ гадныхан зараад байна гэдэг энэ цуу яриа бол хэрвээ үнэхээр үнэн бол ирээдүйд монголчууд одоо энэ эрдэнэс 5-7 одоо гадныхан далдлаа өөрөөр хэлэх юм бол монголчууд өөрсдийнхөө баялгийг биш гадныхан манай баялгийг бол эзэмших ийм эрхцүү орчин бол нэгдний гэж бол шинжээчд бол хэлж байгаа юм а. Ялангуяа манай иргэдийн орлогын одоо хангалтгүй байдал орлогын дорой байдлыг ашиглаад орлого бүхий субъектүүд ийм 8 арилжааны ажил хийж байгаа болвол тэр нь эцэстээ манай эдийн засагт, манай ард түмэнд, манай үндэсний аюулгүй байдал хохирлттай ийм л процесс болж хөвөрнө шүү дээ. А хэрвээ энийг ингээ гадаадынхаа авахгүй авж ийна тэгж ийн гэд яг өгсөн бол алга байна. Одоогийн байдлаар бол бид нэр дунд хинч өгөөгүй л байна. Авж ийн гэсэн сургийн дагуул байгаа болохоос бол яг өгчих юмсан гэсэн бодолтой л улсууд байна шүү дээ энд. А хэрвээ эн чи яг л тийм хэрэгтэй ингээд заруулахгүй ийм ээ тийм ээ болгоно гэдэг бол төр өөртөө арга хэмжээ аваад энийг 2-3 тодорхой газар мэдэгдэл хийгээд өөртөө худалдаад авчиж болдгоо юм уу? А бид нар бол одоо яг төр ингээд авж яана гэвэл буцаагаад ингээд зарахад бас биднэрт болохгүй гэх юм байхгүй шүү дээ. Өөрийнхөө улс төр зарж ийн Монгол орондоо үлдээе гэдэг сэтгэл бол байна. За тэгэхээр эрдэнэс 5-7072 ширхэг хувьцааг өндөр хүндээр худалдаж авч байна гэсэн 100 яриа бол одоогийн байдлаар ерөөсө батлагдсангүй. Яг энэ үг одоо энэ хувьцаагаа зарах гэж байгаа иргэд маань ч гэсэн үнийг бол баталж хэлсэн. Тэгэхээр ерөнхийдөө сүүлийн 3-7 оногийн турш иргэд бол хайрын цаг зав одоо
ажил төрлөө одоо ингэж таслан байж энэ хувь цаагаа зарах гэж одоо ингэж өдөржин шинжин бол очирж байгаа гэсэн хэдий ч одоо энэ хувь цаагаа бол одоо худалдаж авсан зарсан тохиолдол өнөөдөр байдлаар бол гараагүй байгаа. Эцэс энэ Эрдэнэс 57,072 ширхэг хувь цаа бол иргэдийн өмч мэдээж ирээдүйд энэ бол маш үнцэнтэй тооцогдох хөрөнгө гэдгийг бол шинжээчд болоод эдийн засгийн зүгээс бол санаж байсан. Тэгэхээр сэний инклюзийн онцлог энэ 7 оны онцлог сэдв 1072 хувь цаа байлаа.